Эцэг хүүхдээс болон уламжлалж ирсэн морьдны алдар болсон морьдны соёл сумын аварга алуурчин шалгаруулах дэлгэр баяр наадам маань дэнж хотоотол өндөр үүдээ нээхэд бэлэн болсон байна. Наадамчин болон та бүхнийхээ дүүрэн сайхан алга ташдыг сонсъё. Ингээд өнөөдрийн Өндөр улаан сумын Баян гулуугийн харьяат сумын алдарт туяач Дагидавгийн нэрэмжит сумын аварга алуурчин шалгаруулах тэмцээн маань нээж өгөлнө хэмээн Өндөр улаан сумын засаг дарга Даваажуугийн Батцөх сумын алдарт туяач Дагидавг гижин эрхэм хүмүүний маань ууган хүү Гантулга нарыг та бүхний өмнө хүндэтгэн өрье. Сайн байцгаана уу? Энэ хүрэлцэн ирсэн нийт зохион байгуулагчид, энэхүү тэмцээнийг зохион байгуулагч, түүний үр хүүхэд, ач зээ нар, тэмцээнд оролцохоор ирсэн адуучин залуус, өнөөдрийн баярт хүрэлцэн ирсэн нийт өндөр улаанчууддаа нар хур тэгширсэн дэлгэр сайхан зуны мэндийг өргөн дэвшүүлье. За, өнөөдрийн тэмцээнд нь бүх тамирчидад амжилт хүсье. Тэгээ та бүхэндээ эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, аргагүй 800 метрт Эзэн Чингис хаан минь энэ л сайхан аргамаг хүлгээрэн энэ л сайхан зохиолог ирсээрэн дэлхийн талыг эрхшээж байсан гэмээр омогшил сайхан төрсөн өргөн баяр наадам маань эхэлж байна. Ингээд наадамчин олон болон ирмэгийн сайхан адуучдынхаа нар зуугуур хурааг сонсъё. Хүрээ! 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 Баярлалаа. Ингээд энэ сайхан Даги давг хэмээх сумын алдарт туяач эрхэм хүмүүний маань үр хүүхдүүд өнөө жил өндөр улаан сумынхаа аварга адуучинг энэ эрхэм хүмүүний нэрэмжит болгон зохион байгуулж байгаа дахин дахин талархал дэвшүүлээд та бүхэндээ баяр наадмын мэндчилгээ дэвшүүлж үг хэлнэ хэмээн сумын алдарт туяач Даги давгийн ууган хүү сумын алдарт туяач Гантулга ахыг та бүхний халуун сайхан алгадагчид өрөөн зарлаая. За Аль нэ? Яагаад тустай? Өнөөдрийн мэндийг айлтгая. Тэр би юунаас гарч авчих бүр. Повроос нь Сумын алдарт туяач их Дагидавг их хоон нарынхаа хүндэтгэлийг үзүүлж энэ сумын аварга адуучин шалгаруулж ивээн тэтгэж зохион байгуулж хийж байна бид нар. Ингээд нийт оролцож байгаа адуучдаа бүгдд нь амжилт хүсье. За, ингээд сайхан баярлацгаагаарай, тэмцээндээ амжилттай оролцоорой гэж хэлье. За. Баярлалаа. Тэгээд энэхүү сайхан дэлгэр сайхан тал жил болгон бас адуучин тэмцээн уламжлал болгон зохион байгуулдаг. Манай эрхэм сайхан хийморьлог адуучид маань өнөө жилийн хувьд бас адуучдын нэгдсэн холбоотой болсон энэ сайхан өв соёлоо эцэг өвгдөөс уламжлан авч хойч үе дүү нартаа өвлүүлэн үлдээж байгаа өвлөн уламжлагч нар болсон ирмэгийн сайхан адуучид бүх нийт оролцож байгаа оролцогч нартаа манай наадамчин олон түмэн дүүрэн сайхан алга таштай баяр хүргээрэй. Яахын аргагүй 90 хийморь болсон 90 шанц шалгасан энэ сайхан адуучин тэмцээнд маань Өндөр Улаан сумын олон сайхан адуучид хүрэн цугларсан байна. Тэгээд өнөөдрийн өргөн баяр наадам маань бас мэндчилгээ дэвшүүлнэ үү хэмээн Өндөр Улаан сумын адуучдын холбооны тэргүүн адуу сумын аварга адуучин Доржданы Батбаярыг та бүхний халуун сайхан алга ташинд дор микрофоны өмнө урья. За, бүгдээрээ бие амар сөрөг тарган сайхан цоцгойж байна уу? Морьдныхоо өв соёлыг дээдэлж, морьдныхоо өв соёлоор наадаж байгаа нийт адуучин залуустаа энэ өдрийн түмэн амгалан ирье. Сайхан цоцгойж байна уу та бүхэн? Дэлхийн талыг эзэлсэн Монгол адуугаан хайрлан хамгаалж үлдээе гэсэн зорилготой өнөөдөр сумынхаа аварга адуучин зохион байгуулж байна. Тэгээд Монгол хүн болгон морио унаж нэг сайхан уургын морьтой, унааны сайхан морьтой болоосой гэж хүсэж байна. Өнөөдрийн арга хэмжээг ивээн тэтгэж оролцож байгаа сумын алдарт туяач Даги Давгахынхаа үр хүүхэд Ацаа нарт нийт адуучдынхаа өмнөөс баярласан талархлаа илэрхийлж байна. Та бүхэндээ. Та бүхэн маань урт удаан насалж эрүүл энх ажил үйлс нь үргэлж өөдөө Мандан Бадаргээ. Хураа нөхдөө. Хураа! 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 За, тэмцээн уралдаанд нь амжилт хүсье нийт адуучин залуустаа. Та бүхэн маань мориндоо ойрхон уургандаа эвтэй байгаарай. Баярлалаа. Баярлалаа. Тэгээд яахын аргагүй өв соёлтой мөлхөн нутаг болсон их сайхан нутгийнхаа эцэг өвгдөөс уламжлагдан ирсэн өв соёлоо түгээн дэлгэрүүлж байгаа. Сумын алдарт туяач Даги Давгийн үр хүүхдэд наадамчин олон дүүрэн сайхан алга таштаар баяр хүргье. Та бүхний өмнөх зам нь мөнхөд гэрэлтэж, үлдсэн мөр нь ариухан байж, сүрэг мадан тал дүүрэн бясалгасан үедээ таваг дүүрэн бясалгаж, морины бус азгаан хийморийн мөнхөд ивэж байхын сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Ингээд та бүхний өмнө хуурын сайхан давталгаар өнөөдрийн өргөн баяр наадмыг чамрыг өргөөж мэндчилгээ уламжлах хэмээн Өндөр Улаан сумын өгөөл морин хуурч түр хотын Данзан Арвижааг та бүхний дүүрэн сайхан алга ташинд орон задъя. Морин хуурч Данзан Арвижаа. Манай аавыг болохоор 1942 онд төрсэн Начдаржигийн Дагидав гэдэг хүн байсан. Яг энэ Архангай аймгийн Өндөр Улаан сумын Баянгол багийн хүн, унаган хүн. Тэгээд 16 наснаас Бадрал нэгдэд мал маллаад тэтгэвэртэй гартлаа мал маллаж байсан. А манай ээж бол энэ юуны Архангай аймгийн Өндөр Улаан сумын Бэлэв багийн ширээ тэгээний энэ унаган хүүхэд байсан. Тийм. Тэгээд тэр хоёр маань нийлж амьдраад 8 хүүхэд төрүүлж өсгөсөн. Бид нар энэ нутаглаад байгаа ээж ааваас ингээд дээр үеэсээ нутаглаж ирсэн нутгийг бол Тээлийн эх энэ Ганг гэдэг газар. Манай энэ нутаг чинь ер нь байгалийн их үзэсгэлэнтэй их сайхан газар юм байгаа шүү дээ. Уул устай, модтой. Ер нь дэгшхэндээ ургамал өвсөн нэг дэгшхэн ургадаг. Бас мал маллахад их тохиромжтой их сайхан нутаг юм байгаа шүү дээ. Манай аав чинь адуучин дээр үед нэгдээ адуу гэж маллаж байсан. Манай аав ах түмэн төмөр адуучингууд. Адуунд бол манай ах ерөнхийдөө дуртай. Эр юмгүй. Төмөрөө дуртай. Төмөрөө ч адуунд сайн ер нь. Адууг бол одоо хэн ч л мордоод морь ямар ч морь дээр мордоод давтахаас эмэгтэй хэрэгтэй хөвгдөж байгаа байхгүй. Бид нар чинь ер нь. Энэ голдууд энэ удмаар адуутай нотчээс улсад явах юм. Морин хуураараа өргөн дэлгэр адуусын тэмцээний маань мэндчилгээ уламжилсан морин хуурч Ганзан оровжод халуун сайхан алуу дашныг баяр хүргье. Яахын аргагүй Өвс түүхэн мөлгийн нутгийн ард түмэн юм. Энэ сайхан өндөр их заяанд онож төрсөн бид бүхэн азтай юм. Олон сайхан баяр наадмаа энэ жил дэлгэр сайхан зунтай олон сайхан наадмын ард орлаа. Одоо сайхан олон сайхан адуучин тэмцээн олон сайхан наадмууд маань угтаж байна. Та бүхэн маань энэ сайхан өв соёлын түүхэнд дэлгэрүүлж байгаа манай эрхэм сайхан адуучид маань ахин дахин дүүрэн сайхан алуу дашдаар баяр хүргээрэй гэж та бүхнээсээ хүсье. Тэгээд энэ сумын алдар туяач Дагид гэж энэ эрхэм хүний үр хүүхдүүд болон өнөөдрийн өргөн баяр наадамд хүрэлцэн ирсэн та бүхэндээ зориулж малчнаараа дорой гэсэн сайхан дуугаар өндөр улаан сумын соёлын төвийн хамт олны мэндчилгээг уламжилж байна. За, та бүхэн надтай хамтран дуулаарай. За, баярлалаа гээд эрхэм сайхан адуучид маань сая нээлтэн дээр бас төрийнхөө алтан саяын бүт төрийн далбаа нар зуу өрөөдөр мэндчилсэн ингээд та бүхнийг бас одоо адуучин тэмцээн маань эхэлж байна. За, манай зохион байгуулагчид манай Батыр наашаа өрөө. Ямар тэмцээнээс эхлэх вэ? За, адуучин тэмцээн эхлэхээс өмнө нутгийн загвар нэг сайхан алуу дашилтаар адуучдаа эхэлсэн. За, уураг дашир. Уураг дашир шүүрэх тэмцээнээр эхлэх юм байна. За, манай адууч маань байраа эхэлж байгаарай. Эндээс нийслэлийн дараа даа явчихна. Өндөр сумын таван маяг дэлгэрсэн. Дүүхэн зэрэг дэндүү сайхан нөлөөлөл хөтөж байгаа. Эзэнгийн гадаа нүүрэн бүжигтэй адуучдаа баяр хүргье. Ёстой нэг 8 алтын гэсэн ургаан үйлчилсэн. Ихэн сайхан адуучсан Хануугийн хоёр Данзан 2-ыг орж байгаа юм байна. Хануугийн сайхан гэмэрлэг адуучтай. За адуучин сайн сонсоорой. Шууд залгаад явах учраас нэрийн сайн сонсоорой. За Бэлхүүгийн адуучин дэмжиж яваарай. За манай өччээ сайхан манай адууч дэмжиж сайхан адуу төвшөөлгөөрэй. Өндөр улаан сумын шилжин явах замын аварга багийнхан чи одоо энд үзэл өрөлдөд байгаа юм шүү. 7 сарын 20-нд шилжин явах замын аварга болно. За хоёр хоёр хэрэгэлтэй хоёуланд нь байдгүй дээ. За Бэлхүүгийн адуучин Отгонбаатар яваарай. Энэ шээ Отгонбаатар. За 7 сарын 20-нд бас Бэлхүүгийн энэ сайхан залуучдын нэрэмжит багийн аварга болно. За багийн аваргын сумгаа. За одоо хоёр дахь хэрэглэл. За манайхан гоё эрчтэй өшөө жоохон холоос явах юм уу? Яг нэг гоё үзэгчтэй агшуулаад. За Бэлхүүгийн адуучин Эрдэнэ Бямбадорж яваарай. За сайн хэрэглэлээ бэлтжиж байгаад. За уургандаа уургандаа. За байдгүй. За адуучид маань бол одоо бэлтгэл сайн л баймаар юм. За. Бэлхүүгийн адуучин Ц Пүрэв жаргал яваарай. За жоохон явсгээд өгөр аханд. Эй уурган дээр аа уул нэг гоё уран шүүрсэн тэгээд цавдармар. За бараг л алхаж хоёр шүүрчих юм тэгээд. За одоо эрхэм мэргэн шүүгчд маань бол одоо оноогоо мэдж байгаа. За Төмөрбаатар яваарай. Бэлхүүгийн адуучин Төмөрбаатар. За олон чадуучин болж байгаа. За явсаа нэг сайхан галтар бор галтар мөртэй адуучин гэрэлтэд ташуур байдаггүй дээ тэр уурган дээр за одоо төөлж байгаад авч байна. Аашаа Батбаяраа энэ жоохон хол тавьмаар юм уу энэ жоохон эрчтэй ирмээр байна чи. Бас телевизийн бичлэг явж байгаа. Бас гоё ирмэгийн баймаар шүү дээ. Чи одоо бүгдээрээ сайхан чийдээ байгаад байна манай адуучид маань. Өшөө жоохон холоос ирж байгаа гоё шүүрмээр байна. За Хануугийн адуучин Баасанбат гараарай. За манай хануухан ч яахан сайхан зохион байгуулалттай байна өө тэр чи одоо. Даалгавраа гүйцэтгэчээд бас сайхан нэгдсэн нэг багтаа зогсооно. За хануугийн залуу адуучин Жавхлан төгссөн. За одоо Өсвөрийн адуучин ах нараасаа сайхан сурж байгаа байна. Баяр хүргэе. Хоёр хоёулангийн одоо гүйцэтгэлээ. За сая бол одоо дурдсан бас тусдаа дүрэм журамтай одоо уурга дашин шүрэхэд энд энэ зэргийн хурдтай явдаг ингэдэг тэгдэг гэсэн бас нэг алавчсан дүрэмжлсэн юм байгаа юм байна шүү. Манай үзэгчид маань ойлгоорой. За хануугийн адуучин Жанлуу зогсол гараарай. За Жандуу цогцолтой баяр хүргэе. За яг л нэг Жандуу цогцол бас сайхан урангүй явлаа. За адуучин байгаа ташуур гоё явсан. За уургаач. За одоо уургаа авсан бол уран гоё байлаа да. За явсандаа Өргөлбаатар жоохон ташуур авсан уурга за дам уу. За бас уран байна, уран байна. За ингээд одоо манай үзэгчид маань сайхан дэмжиж өгөх юм бол одоо өшөөгөө хөглөгдөөд манай адуучид маань одоо хамгийн эхнийх болохоор нэг жоохон бие барин энэ тэр байх шиг байна. За олон уралдаанд оролцсон адуучид одоо сайхан тавирдсан байгаа. За мэнд хоёр нэг сайхан хэр мөртөж нэлээд ширүүн түүхэн ороод ирсэндээ ташуур авдаг юм болов уу? Хоёр талдаа шүрс уурга ай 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 татаад татаад за. Нэг сайхан хилийн хар морьтой явсандаа ташуур авлаа. Одоо уурга авчдаг бол аа мөн төрүүлээ жоохон төрүүлээ. Ай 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 ой чи. Төгсгөлөө жоохон гүйцэтгэлээ сайн хийсэн төгсгөл дээрээ жоохон тээлтчлээ. За зүгээр зүгээр. За манайхан гоё алга ташаал өгөөрэй. Эрхэм сайхан үзэгчид та бүхнээс бас манай эрэмгийн сайхан адуучдаас урмын сайхан халан алга ташилтаа битгий харамлаарай. Сайхан дэмжиж гоё гуйвуулаа шүгэлдээд алга ташаал өгөөрэй гэж дахин дахин хүсье. За сайхан наадамчин хос гэж өндөр улаан сумын 2 жил дараалан түрүүлсэн 100 жилээр түрүүлсэн адуушин тэмцээндээ энэ сайхан орж байна. Ташуур байдаггүй дэшүүр минь айтай уурган дээгүүрээ гараа явчлаа. За Баянголоогийн адуучин инх холдын өсгөр нэг сайхан саарл морьтой гараад ирсэн нэг шувуун саарл суман хүрэн гэдэг шиг. За ташуур ямар ч байсан авсандаа бие татч. Ай тэр. Ай ай. За болгоомжтой болгоомжтой манай адуучид маань. За эрхэм баяр нэг сайхан алаг морьтой гараад ирсэндээ ташуур авдаг юм аа. Уурга авдаг юм аа. За баяр хүргэе. Унаг татаж өссөн залуучууд ингээд адууны соёлоор хүмүүжээд эрэмгийн сайхан адуучид болж байна. Бас л багасаа ах нарыг дагаж адуучин тэмцээнд орж байгаа залуучуудаа манай эрхэм баяр. За сайн бэлэгч бас өсвөрийн сайхан залуу хар адуучин аа шарга мор жоохон хилэгчлээ. Зүгээр аа эрэмгий байна. Э за авах нь авсан зүгээр оноон чухам яадаг юм байгаа. За мөнгөн шагаа нэг сайхан бор морьтой. Ай ай. За уурга авсан зүгээр. За дараагийн адуучин Дашним Баянголоогийн адуучин Дашним гараарай. За энэ адуучин маань бол одоо ганцаарчилсан төрлийн сумын аварга. Багийн төрлийн сумын аварга одоо 27. Өндөр улаан шат гоё авсан да тэрээ. За одоо уурган дээр ирээд авах боломжгүй боллоо. Өндөр улаан шатууд одоо адууныхаа өв соёлын сайхан адуучин тэмцээнээ бол өргөн дэлгэр зохион байгуулдгийн жишээ бол энэ байна. Ганцаарчилсан төрлийн сумын аварга гэж одоо зохион байгуулж байна. Үүн багийн төрлөөр одоо дөрөв дэх жилдээ, тав дахь жилдээ зохион байгуулж байгаа маш өндөр байр шагналтай юм адуучин болдог. Одоо сумын аварга адуучин шалгаруулах тэмцээн зохион байгуулах ийм ажил байсан. Тэгээ энийг бид нэр ах дүү нараа нийлээд энэний нэмээ тэтгэе, энэ хэдэн өв соёлд багцлаа нэмэр болъё гэж энийг бид нар ярилцаад тэгээ энийг ивээн тэтгэж энийг одоо өнөөдөр энэ баярыг зохион байгуулж байна. Сумын аварга шалгаруулах адуучин тэмцээн учраас тэгээд тэр таван баг дотроо шигшээд 8 8 хүн оролцуулаад ингээд 5 8 40 40 хүн адуучин оролцох юм. Тэгэхээр бид нар чинь нөгөө баг дотроо шалгаруулсан байна. Тэгээ шалгарсан хүмүүс нь ирээл энд оролцсон. Эндээс шалгарсан 3 хүн аймгийн аварга адуучинд оролцсон юм. Өмнө зүгээр энэ адуушин тэмцээнийг дунд нь нөгөө бооцоо өөрсдөөс нь татвар аваад тэгээ бооцоо тавьж хийдэг байсан. Тэгээ энэ жил бид нар тэрийг уул нь нэг болиулаад энэ бас энэ залуучуудыг дэмжих зорилгоор ивээн тэтгэл яачвал бас хойш хойшдоо нэг бас хүмүүс дуурайгаад ивээн тэтгээд ингээд энэ тэгээд дэмжиж явах юм болов уу гэж бодоод ийм юм зохиож байгаа. Монгол хүн малтай байхад алзахгүй даа ер нь. Малаа сайн маллаад өсгөөд явах юм бол тэгээд гол юм чинь мал байгаа шүү дээ. Энэ залуучууд чинь болохоор жинхэнэ морьдны соёл гэдэг юмыг л авч явж байгаа хүмүүс шүү дээ. Өдөөний энэ залуучууд чинь. Тэрийг л цааш нь хөгжүүлэх зорилготой юм. Донгоохон ч нэг 5 шарга морьтой 5 улаан дээлтэй ирээд нэг шуугуулж исэн да. Өндөр улаанд бол нэг жилд нэг 4-5 одоо адуучин зохион байгуулагдаж байна. За, энэ адуучин маань бол нэгдсэн журмаар одоо ингээ уламжлал болгон зохион байгуулагдаж байгаа. Сумын алдарт туяач Даги Дов гэж энэ эрхэм хүмүүний маань одоо нэрэмжит болсноор бол онцлогтой. Тэгээд энэ орон нутагта олон сайхан алтан дурдуудыг уяж хурдлуулан, за залгаад бас манай Гантулга ах маань бол одоо мөн сайхан сумын алдар тэмээг эрхэм хүндтэй алдар дүрсэн аавынхаа энэ сайхан үлдээсэн өв уламжлалыг түгээн дэлгэрүүлж байгаа бол түүнийхүү алтан гэрэл гэж одоо энэ сумын адуучдын бас л одоо манлайд нь явж байгаа. За, мөн одоо Баянгол багтаан 2 жилийн өмнө бас адуучин тэмцээнийг зохион байгуулж байсан. Энэ сайхан адуучин ирмэгийн залуу байдаг сумын аварга адуучин. За, Жавингэр нэг сайхан борморноос гоё явдаг юм аа. Уураг аа мó. За, одоо ёстой нэг. Гоёхон ирсэн, тэгээд ашууран аваад уургаа алдаж явах юм. Алдарт хар азаргаараа олон жил сайхан өнгөтэй наадаж байсан сумын алдарт яаж инхэлд за нэг сайхан буган халиу морьтой одоо нэлээд ширүүхэн ороод ирсэн, ташууранд явдаг юм аа. Яа, тэр яа уул нь гоёхон авсан да. Тэгээ одоо би харахад бол ёстой нэг ёо ёог л гівтчмэр эдгээр чи зүгээр юу ч болоогүй юм шиг босоод ирэх юм. Зөв зүгээр босч ирч хуучлаа дахиад мордоод ирчих ерөөсөө. Энэ сайхан адууч маань ингэж л сайхан одоо хат сууж байгаа, хатуужил сууж байгаа шүү дээ. За, саяны дахиад явах боломжгүй юм чи морь уначихсан. Шүүгчд байхгүй юу? За. Та бүхний өмнө сумын алдарт туяач Даги давгийн ган тулга ахыгаа та бүхний халуун сайхан алга ташдан дээр урьдан залъя. Өндөр улаан сумын Баянгологийн уугуул сумын алдарт туяач энэ сайхан эрхэм хүний товч танилцуулгыг та бүхэнд бас сонирдуулнаа. Тэгээд бас хүндэтгэл гардуулах үйл ажиллагаа байгаа байна. Тийм учраас манай наадамчид маань түрхэн бас нааш нь анхаарлаа хандуулаарай. Тэгээд бас өнөөдөр бас нэгэн сайхан уран бүтээл энд өлгийдөж авах юм сайхан үйл ажиллагаа байгаа. Өргөн дэлгэр өрнөн сайхан болж байна. За, энэ сайхан үзэгчтэйгээ нэг алга ташилтыг сонсъё. Энэ сайхан болор эрдэнэ болсон морины соёл, алтан дурд адууны соёлыг бид бүхэнд бас түгээн дэлгэрүүлж өвлүүж үлдээсэн Даги Дов гэж энэ эрхэм хүний хүү Гантулга ахдаа микрофоноо шилжүүлье. За, сайн байцгаана уу? Энэ нутгийн ард түмэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая. За, ингээд миний аав Даги Давг нь Дашдэржигийн Даги Давг нь 1942 онд төрсөн. 16 нас бага наснаас 16 наснаас эхэлж Бадрал нэгдэлд мал малж байсан. Тэр мал малж байхдаа 90 хонь малж эхэлж гараагаа эхэлсэн. Тэгээ сүүл рүүгээ 60-аад оны дундуур адуучин 4-5 жил адуу маллсан. Тэгээд энэ сайдын ферм дээр байж байгаад тэгээд тэтгэвртээ гарсан. Миний ээж Балжил би хоон бэлэг багийн харьяат хүн байсан. Тэгээд нэгдэлд үнээ сааж миний аавтай ханилан суугаад 8 хүүхэд төрүүлсэн. Ийм хоёр сайхан буурал байсан. Одоо миний аав бол морь сайн уядаг. Тэр тусмаа дааганд их гарамгай сайн уядаг. Олон жил даага төрүүлсэн, даага шөвгөрүүлж ирсэн. Уясан даагнууд нь бол одоо суваад л ирдэг байсан. Тийм сайн уяач байсан. Тэгээд аав минь бид бүхэнд одоо амьдралын ухаан заа сургаж ирсэн аав ээж минь. Тэгээ бид бүхэн одоо бас уламжлалтад мал малж яваа бүгдээрээ л малчин байсан. Одоо сүүлийн үед орон нутагт бол одоо би тэгээ миний хамгийн бага дүү Эрдэнэ болон хоёр л одоо малтайгаан байна да. Мал малж байна. За, тэгээд иймэрхүү л намтар түүхтэй нутгийн ард түмэн бүгд мэднэ. Ийм л хүмүүс байсан. За, ингээд энд. Хуран цугласан та бүхэндээ сайхан баярлалаарай гэж хүсэн ерөөе. А энэ адуучин тэмцээнд оролцож байгаа та залуучууддаа адуундаа эрэмгий хувь уурга нь мэргэн бай гэж бас хүсэн ерөөе. За нэг иймэрхүү танилцуулъя да. За тэгээд өнөөдрийн нэрэмжит адуучин зохион байгуулагдаж байгаа Дагий давг гэж эрхэм хүн маань бол одоо яахын аргагүй энэ сайхан өргөн дэлгэр нутагтаа өв соёл болсон мал аж ахуйгаа дөрвөн төрлөөр нь өсгөж энэ сайхан адууны өв соёлыг тод томрон үлдээсэн хүн юм аа. Тэгээ хүн ухамсарт амьдралынхаа хугацаанд энэ сайхан өв соёлоо түгээн дэлгэрүүлж ирсний одоо үр улмаа ингээд залгам шалай болоо явж байгаа нь бахархалтай сайхан байна. Энэ сайхан эрхэм хүний маань буян заяа энэ сайхан нутагтаа шингэж үр хүүхдүүд нь үеийн үе жаргаж явах болтугай гэсэн сайхан ерөөлийг өргөн дэвшүүлж хураалъя. Хурээ! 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 За ингээд бас өнөөдрийг адуушин тэмцээн зохион байгуулж байгаа манай зохион байгуулагчдын маань зүгээс Даги давг агсны гурван сайхан дүү за мөн одоо ураг төрлийн настангуудаа хүндэтгэл гардуулахад бэлэн болсон байна. Тэгээд хүндэтгэлийг гардуулж өгнө хэмээн Гантулга ахыгаа хүндэтгэн урьж байна. За мөн охин Цогзол нарыг хүндэтгэн урьж байна. За энэ сайхан эрхэм хүний төрсөн дүү эрхэм сайхан настангуудаа 100 нас 6 таг болохын сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Тэгээд дүүгийнх нь нэр алдар, энэ сайхан ураг удмынх нь нэр алдар, энэ нутаг нусандаа үеийн үед мөнхийн мөнхөд сайхан дурсагдаж явахын сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. За манай Найданжав ах маань мөн бас сумын алдар туяаж ингээд одоо энэ айл бол яахын аргагүй адууны өв соёлыг ураг удмаараа түгээн дэлгэрүүлсэн эрхэм сайхан айл юм байна гэж сайхан харагдаж байна. За сайхан алга ташилтаар баяр хүргээд өгье. Гурван сайхан настандаа ертөнцийн наран дивэгдэж есөн үеэрээ жаргаж явахын сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. За мөн одоо энэ сайхан эрхэм хүний маань гэрийг эгүүлж бас хамтдаа сайхан энэ сайхан хүүхдүүдийг өсгөж хүмүүжүүлсэн Хоонон гэж хүний эгч за төрсөн Хоонон гэж хүний хүү төрсөн ахынх нь хүү Цэрэн балж таныг бас хүндэтгэн урьж байна. За мөн одоо Амаржаргал ахыг таныг хүндэтгэн урьж байна. Цэрэн балж таныг бас хүндэтгэн урьж байна. Энэ сайхан нарт ертөнцийн хамтран анилж одоо энэ сайхан үр хүүхдүүдийг өсгөн хүмүүжүүлж энэ сайхан өв соёлыг хамтдаа нутаг орондоо үлдээсэн нь бол бахархан сайхан юм аа. За тэгээд мөн бас одоо өөрийн том ах Гантулга ахдаа бас хүндэтгэл үзүүлж байгаа юм байна. Бас аавынхаа энэ сайхан авьяас үлгийг арга ухааныг өвлөн авч нутаг орондоо сайхан адуушин тэмцээн зохион байгуулж байгаа Гантулга ахдаа албан албан баяр хүргье. За манай хүндэтгэл авсан хүмүүс маань нэг сайхан зогсож байгаа зураг оруулъя. Тэгээд яахын аргагүй өндөр улаан гэж энэ авшиг ерөөлтэй уулынхаа өвөр хөлөөр нутаглаж өндөр сайхан өвгдийнхээ өв соёлыг өвлөн авч түгээн дэлгэрүүлж байгаа та бүхэндээ дахин дахин баяр хүргье. Монгол хүн амныхаа бэлгээр аштын ерөөл амны бэлгийг дахин дахин хүргэж байна. Баяр хүргье. За тэгээд одоо нутгийн зон олон болон энэхүү сайхан адуушин тэмцээнийг зохион байгуулж байгаа зохион байгуулагчид өндөр улааны гэсэн сайхан өв соёл түүхийн хөдөлгөөний нутгийн зон олон та бүхнийг бас суудлаасаа босохыг урьж байна. Бүгд нэгэн сайхан шинэхэн одоо уран бүтээлийг өлгийдөж явахад бэлэн болсон байна. Сумын алдарт уяач Даги давгийн үр хүүхдүүд маань одоо энэ сайхан Дашлангийн булуугаар одоо овоглосон баян хайрхан Бат цагаанаараа овоглосон төрийн дэд алтан газар өндөр улаан сумынхаа сайхан хайрхан уулууд нутаг ус өөрсдийн төрөл төрөгсөд хамаатан ах дүүс за нутгийн зон олон энэ сайхан тээлийн гол зуугийн даваа гээд энэ сайхан нутагтаа зориулж одоо нэгэн сайхан дууг нутгийн нэгэн сайхан залуу дуучин авьяаслаг дуучин маань та бүхэндээ сонордуулахад бэлэн болсон байна. Тэгээд одоо энэ сайхан ая дууны ерөөлийг бол та бүхэн бүгд сайхан босож одоо хамгийн эхний сонсогчд нь та бүхэн болж байна. Монголын зохиолчдын эвлэлийн гишүүн Яруу найргийн хан тамир төвийн тэргүүн яруу найрагч Минжин сайхны шүлэг ая зохиогч Бердибекийн аялгуу Ерөөлийн дэд нутаг гэсэн сайхан дууг Өндөр улаан сумын харьяат дуучин. Баянжаргалын Мөнхтулга та бүхэндээ сонирдуулахад бэлэн болсон байна. Дүүрэн сайхан алга ташилтаар өгтөн авъя. Дуучин Мөнхтулга. За, дээд тэнгэртэн алтан нартай дэргэдэн ханин нартай дэлгэр сайхан нутагтаа тавтай сайхан зусаж байна уу. Та бүхэндээ зориулаад өнөөдрийн энэ сайхан эрхэм хүмүүний нэрэмжит булган зохион байгуулж байгаа адуучин тэмцээнд хүрэлцэн ирсэн нийт нутгийн зон олондоо мөн энэ сайхан ахан дүүстэнд зориулан бүтээсэн манай хүн хөгжил компанийн захирал Цогцолмаагч Төрөвжү хоёр маань ах дүүсээрээ нийлэн энэ сайхан уран бүтээлийг бас бий болгосон. Ингээд та бүхэндээ зориулан дуулъя. Баяр хүргье. Энэ сайхан дуун зургийг босгосон дуучин Мөнхжаргал яруу найрагч хөгжмийн зохиолчид нь алба ташилтаар баяр хүргье. Тэгээд энэ хүннүү төрээд. Компани маань захирал манай Цогцолмоогч та тэр диффузер нэг жоохон ингэж өгөөрэй. Аа зөв. Энэ сайхан дуун цувраг одоо нутаг орныхоо тухай энэ сайхан яруу тансаг аялгуутай дуун цувраг бүтээсэн захиалж бүтээсэн энэ сайхан Цогцолмоогчдоо бүгдээрээ алга ташилтаар баяр хүргэе. Яалчгүй өндөр улаанчуудын баян голчуудын одоо сүл дуу болон энэ сайхан нутагт үеийн үед одоо дуулагдан дурсагдах болтугай гэсэн сайхан ерөөлийг ахин дахин өргөн дэвшүүлье. Тэгээд та бүхнийхээ өмнө бас баяр наадамчдаа мэндчилгээ уламжлал хэмээн өндөр улаан сумын харьяат залуу дуучин морин хуурч Төр Батын Данзан гарвжааг та бүхний өмнө хүндэтгэн урьж байна. Морин хуурч дуучин Төр Батын Данзан гарвжаа. Нутгийн цаа олон та бүхнийхээ энэ сайхан өдрийн цогтой халуун мэндийг хүргэн дэвшүүлээ. Ингээд нэг адуучин залуустаа зориулаад адуучин миний жаргал хэмээх нэгэн сайхан дуу өргөн барьж. За ингээд энд хүрэлцэн ирсэн өндөр улаанчууд адуучин залуустаа энэхүү тэмцээнийг ивээн тэтгэн зохион байгуулж байгаа нийт хүмүүстээ эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Өндөр улааны уул усан биднийг үргэлж ширүүн ерөөж байх болтугай. Баярлалаа. За өшөө сайхан дүүрэн сайхан алгадаж нар баяр хүргэе. Манай нутгийн минь нарыг бас өндөр өргөж яваа аяа хаслаг хөгжмийн зохиолч морин хуурч дуучин Төр Батын Данзан гарвжаа найздаа бас уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ерөөгөөд энэхүү сайхан микрофоныг бас өнөөдрөөд компани захирал Тогсол багшд шилжүүлж байна. Тэгээд дуун зургас бүтээсэн энэ сайхан дуугийн минь олон түмэндээ бас хүртээж дуулсан дуучиндаа хүндэтгэл үзүүлэх юм байна. Тэгээд дуу төрсөн түүхийг бас та бүхэндээ хуваалцнаа манай зохиол багш. За ингээд өнөөдрийн энэ мэндийг та бүхэндээ хүргэе. Ингээд бидний энэ сайхан үйл ажиллагаанд ингээ хүрэлцэн ирсэн нутгийн зүүн олон та бүгдтэй эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За ингээд энэ сайхан дууг бүтээсэн Минжин сайхандаа одоо бас бидний нар. Австралийн хамааны хүн юм байна. Ингээд Нямжаргалын мөнгө Мэндийн сайхандаа маш их баярлаж байна. За, энэ дууг олонний хүртээл болгож байгаа дуучин Мөнхтулгадуудаа бас маш их баярлалаа. За, ингээд энэ сайхан дууг миний дүү цааш нь үргэлжлүүлээд ингээд олонний хүртээл болгоод яваарай. За, энэ сайхан уран бүтээлийг бас дуулах боломжийг олгосон энэхүү сайхан ах эгч хоёрдоо баярлалаа. Мөн үүг нь бол манай Монголын зохиолчдын эвлийн гишүүн Хантэнгэртөвийн тэргүүн яруу найрагч Өндөрлан сумын уугуул Нямжаргалын Минжин сайхан гэж гайхалтай сайхан уран бүтээлч үгийг зохиосон. За, аялгауг бол бид бүгдийн бас сайн мэдэх аяг зохиолч Вердбекийн аялгау ийм сайхан гайхалтай уран бүтээлийг ах дүү Элгэн нутагтаа зориулан бүтээсэн цог зулмаагчтай Пүүжээ ахдаа мөн ахан дүүст нь халуун сайхан баярыг хүргье. Та бүхэндээ бас баярлалаа гэж хэлье. Энэ сайхан нутаг орныхоо тухай энэ сайхан дуун цувралын сайхан дуу босгосон. Энэ бол одоо маш сайхан том өв болоод хойч үедээ ингээд үлдэж байгаа энэ бол одоо хамгийн том буян юм. За, манай адуучид бэлэн байж байгаарай. Манай үзэгчид маань сайхан одоо адуучдынхаа морьтой шургуу тэмцээнийг эхлүүлэхэд бас бэлэн болсон байна. За, тэгээд одоо нийт сайхан адуучидтай болон үзэгчдийн одоо уурга ташуур шүүрэх үзүүлбэрийн маань уурга ташуур шүүрэх төрлийн маань гурван шүүгчийн нийлбэр оноог танилцуулъя. За, дөрөнтэй юм байна. Дөрөндөө бол одоо гурван шүүгч бол яг тэнцүү ингээд эрхтэгш оноо өгдөг юм байна. За, ингээ Билхөгийн адуучин Даваадорж маань гурван шүүгчийн нийлбэр 6 оноотой явж байна. Баяр хүргье. За, Билхөгийн адуучин Бямжин маань одоо харамсалтай нь оноо хараахан авч чадаагүй байна. Ингээд морьтой шургуун дээр оноогоо өндөрсөхийг хүсэн ерөөе. За, Билхөгийн адуучин Отгонбаатар маань гурван шүүгчийн нийлбэр 6 оноотой явж байна. Бас баяр хүргье. Манай үзэгчид сайхан алга ташаад байгаарай. Адуучид маань оноогоо сайн сонсоорой. За, Бямдорж маань хараахан оноо аваагүй байгаа юм байна. Ц Пүрэвжаргал маань гурван шүүгчийн нийлбэр 3 оноотой явж байна. Г Мөнх-Эрдэнэ маань хараахан оноо аваагүй байна. За, Батчулууны Пүрэв маань гурван шүүгчийн нийлбэр 6 оноотой явж байна. Бадралын Гэрэлтот гурван шүүгчийн нийлбэр 3 оноотой явж байна. Батишгийн Баасанбат гурван шүүгчийн нийлбэр 6 оноотой явж байна. Батмөнхийн Мөнхсүх 3 оноотой. Хүрэлбаатарын Жавхлантөгс 3 оноотой. Баасандоржийн Жанлав Цогцол нийт 9 оноотой явж байна. Баяр хүргье. Эрдэнэбаярын Даваа Мягмар 3 оноотой. Өлзийбаатарын Ууганбаатар 3 оноотой явж байна. За, сумын аварга адуучин Отгонжаргал 3 оноотой. Эрдэнэдогтохын Оргилбаатар 3 оноотой. За, Мэнд 2, Хишиг 2, Эрхэмбаяр маань хараахан оноогүй явж байна. Алтанхуягийн Доржзодон маань 3 оноотой явж байна. За, Лувсангүн Эрдэнэсайхан. За, эднэр маань одоо хараахан оноогүй явж байна. За, Энхболдын Өсөхбаяр маань хараахан оноогүй. Эрдэнэбаатарын Эрхэмбаяр маань 9 оноотой явж байна. Нямжавын Баасанжав 3 оноотой. Нямжавын Пагванжамбал 3 оноотой. Батсайханы Сайнбилэг 6 оноотой. Доржийн Мөнгөншагай 3 оноотой. Эрдэнэ булганы Дашням 3 оноотой. Дэлгэрдалайн Батмөнх 3 оноотой явж байна. Ганбаатарын Жамингэрв 3 оноотой. За, Болдбаатарын Буян-Өлзий Дэмбэрэл одов хараахан оноогүй явж байна. Гэрэлтогтын Амарбаясгалан 3 оноотой. Ганхуягийн Жадамб 3 оноотой. Гэсэрбаатарын Бүхбаатар хараахан оноогүй явж байна. Энхбаярын Уранбаатар 3 оноотой. Эрдэнэцогтын Энхболд хараахан оноо аваагүй байна. За, ингээд одоо үзүүлбэрийн дараа төрөл төрлийн дараа шууд оноог нь дурдаад явах юм байна. За, одоо ингээд морьтой шургуу эхэлье. За, баг багийн адуучид маань өөрсдөө морьтой шургуун дээр өөрсдөө шахаж өгөх юм байна шүү. За, тэгээд морьтой шургуугаа эхэлье. Сайхан, за, ёстой гоё. Сайн сайхан авсан. За, баяр хүргэе. Манай Давган залуучууд одоо хөөж өгөөрэй. За, эндээс өстө хийдгийм аа. За, гоё шүү. Яагаад? За, баярлалаа. За, ханин болж. За, сумын нарт байж бол. За, баяр хүргэе. За, хадиуд болж. Хонгор бол сайхан суусан. Сайхан хийлээ. За, өргөөрэй манай шүүгч. Мушиглаа давлаа. За, Пүрэвдорж давлаа. Толгоогоо шичээд. Аа, за, Жанлан зогсол. За, хэн давлаа? Батмөнх давлаа. Жанлан зогсол наашаар 5К. Наадам үзэж яваа 5К ерөөсөө. Дахилаа тэрэ! За, одоо жалбаа намжид бүхэн бүтэн өвсөнд гэж чи ёстой нэг чамайг нэг өзөр түрүүнд харж ирсэн чи байхгүй. За, энд манай хүүхнүүд бас барилдаад байх шиг байна. Манай цог цогшууд хавриал унгааж байна бас. За, нөгөө хоёр чи барилдаад энэ шуугуулад байна шүү. Эйтэй мó одоо ёстой. Ай, босгосон. Өөрөө өөртөө босгоо хийгээд хийж та. Барьцтай босгосон бол энэ хоёр хараа бараа. За, яа, хэн давчаа. Сэрсэндэмдэн давцсан уу? А, хэн Гантөгс давж байгаа юм байна. За, Гантөгстэй хоёр өргөе. За, Сэрсэндэм дайш дайш ханд уйлахгүй шүү. Төгс Эрдэнэ. Лхагвадорж. Аа, нөгөөц нь бол давна. Наа чи хөл орондоо ши болгоомжтой байхгүй. Ой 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 за. Энэ хоёр чи ерөөсөө найран хийцэн хоёр юм байна. Агаан гараа зөөлөн унгаа чи тэгээ унаад өгөрөө. А, энэ өстэй нэг Бат-Өлзийн заа шиг л амтан байна дээ чи. Малгай өмсөн шүү миний дүү. Хой, Бат-Өлзий нааш. Нэр нь энэ гэдгийг нааш. Э гар мар ший. Багасаа төгс утсан юм уу? Хэн ийш? Яг 10 настай муу юм шиг. 11-тэй юм шиг. За. Ариунбаатар байна уу? За, нарийсгаад авсан. Унадаггүй нөгөө Ариунбаатар чиг бай шөрмөстэй юм аа. Аав нь одоо дуучин сумын озор залуудаа бас тариад барилдаж явсан хүчтэй байгаа даа. За, дараагийн хоёр сонсож байгаарай. Баяр зогт байна уу? Баяр зогт Эрдэнэдүрэн. За, Эрдэнэдүрэн Баяр зогт хоёр гарч байгаарай. Ариунбаатар анхаарлаа барилтан шүү. Ариунбаатар бол хөлдөө алдахгүй юм байна уу. Тэмүүлэн бол сайн хөл уухгүй хөл авч энэ хоёр. Аа, гарын талс хараа тэрээ. Эднэрийн энэ мэгцэх одоо цолтой өгшгөл үзэж байгаа шүү дээ. Яа яа. Ахиа сугадаад авсан тэр сугадаа мугдааг хараа. Аа, явсандаа давуулаад мушигсан. За, энэ хоёр ч өстө үнээ салгадаг хоёр мөнгө шаашаал барилтаа гарч байна. Энэ жилийн улсын наадмын өлзүүр түрүү нөгөө хин Батмагна хин хоёр шиг л ерөөсөө. Ахиа гарын талсан. За, тэр цаатлын хоёр Баярзогт Эрдэнэ хоёрын барилтаа баруун талаараа хамт дөрвөлжин барьцаанд өртсөн. За, шахаад явсан да. За, давлаа. Хэн давчваа? Баярзогт давлаа. За, хэн ирээд наашаа бэлгээ аваарай. Ахиа гуд татсан. За, энэ дахимдсан. Ахиа дахимдсан яваад байдаг юм баг та. За, Ариунбаатар. За, Тэмүүлэн давлаа. Э э а үлдэхий. За, эднэр ч одоо морь унан шөрмөс гэж юм. Үелээл босоод ирж тэрээс. Монгол хүүхдүүд одоо энэ наснаас бол бөхөр хүмүүж, бөхөөсөө сургамж авч одоо бөх болдог. Чангаалга засуул. Жочтол алгадаг байхгүй. Жочоол мэхий. За, ахаа дүүгүрцэн. За, Жаргалсайхан чи өсөл хоёр чи өстой нэг шууг болж байна да. За, үзэгчдээ сайхан алга ташаарэ манай сүрийн бөхчүүд. Наад байж үзээ. Яаж болоо. За, энэ хоёр өстой харилцан дүүгэрдэлцээд байна шүү дээ энэс. Тийч. Гутгсан мордсон. Ганцэлэн байна уу? За, Ганцэлэм. Ганцэлэмтэй. За, хэн вэ? За, Ганцэлэмтэй тэ Мөнхсайхан байна уу? Мөнхсайхан за тэр улаан далбаатай. За, тэр Ганцэлэм тэр цэнхэр далбаатай. Хэн бэ? Тэмүүлэн өвдөг шородод Ууганбаяр давж байгаа юм байна. Ээ, нөгөө хоёрын чинь барь л да. Жаргалсайхан уу хэн бэ? Чи хэн вэ? За, Ууганбаяр. За, цацаа гараад ирсэн. За, давлаа. Ганцэлэм тэгнэ. За, энэ Мөнх-Эрдэнэ чи ахиад нөгөө барьцаа төрсөн шин наач одоо мушгин да. Гар холбосон. Мушигдаа тэрээ. За та ёстой нэг олон түмнийг цэнгүүлж байгаа айхтар амьтан Мөнх-Эрдэнэ чи. Энэ бол өнөөдөр үзүр төрөл бол жахан одоо хоёр ихрийг одоо ер нь Баянголын өсвөрийн барилданд хоёр ихэртэй хэн барилдах вэ гэдэг нь таамаг байгаа шүү дээ ерөөсөө. За, Мөнхбаатар хөрөв дөрж гараарай. За, Мөнхбаатар хөрөв дөрж хоёрын барилдаан чинь тогтцоо. Мөнхбаатар чинь даруй юм таарч тээ. За, та нэгийн тастаа ицсэн яана за. За, энэ Пүрэвдоржийг дараагийн даваанд Мөнх-Эрдэнэ амлан даа айгуул. Багийн наадмын түрүү өх Мөнх-Эрдэнэ үзүүр өх Мөнхбаатар. За, Мөнхбаатар нааш яваарай. За, өсвөрийн бөхчүүд сайхан алга ташаа дэмжиж өгөөрэй. Манай өсвөрийн бөхчүүд бол ер нь барилдаа сурц тэр хараа. Энэ одоо гомпрвийн үр цайх гэдэг чинь. За, аргагүй нэг метрал дутлаа. Бусдаар бол одоо тэгээд за, хоёр өргөе. Батмөнх тавлаа. Үүр цайх нааш яваарай. Эй, за одоо гарын талдаа дугтарч байна тэр. За, одоо манай хэн ч одоо Гантөгс одоо тийм амархан унахаар хүчтэй биш те. Ахиад дугтарсан. Гарын талдаа орсон. Энэ ёстой багасаа төгсөөсөн юм үү? Аа, мушигсан биенээс хөндийнхэнд бяран дуусчихтай хонгоцсон. Аа, цацсан. Эй. Ахиа мушигсан. Ой. Дан толгой бороод мушигсан. Эднэрийн барилдаа ч гэж яа. Ахиа бярдаа муш яа. Нэлээ ууртаа тавьж дахимаа ой. Дэлгөө тавираа. Чи хүн бэртээч аа зүйтэй. Ёстой нэг хамаагүй бэрлээ гэдэг шиг хамаагүй Дөлгөөн тамир гэдэг нэр өгчмөр юм дөө чи. Аа, их тамирсан баярад Монгол улсын чи бэрнлээ дэрж начин хамаагүй барилддаг байсан. За, Бат-Өлзийн зааны жижигрүүсэн хувилбар хоёр тавлаа. Дөлгөөн тамир. Бидний энэ барилдаа марилдаа. За, Ганцэлэм тэнд. Гарын талдад явсан Ганцэлэм ч одоо дахимдсантаа ахиа цацаа гараад ирсэн. Гараа холбодоггүй байхдаа Ганцэлэм чи дутуу тавиад байх дөрвөнс ш. Эй! Го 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 го, тэр яацсан вэ? Хүн таарсан, хүн таарсан. Хей, дахиул хоёр. Го го го, юу яачлаа штэ? Наа чи хойшоо тэр сууж байсан хүүхэд таарчлаа штэ. Дахиад барилдвал, дахиад барилдвал. Дахиул, дахиул. Чи одоо хий эндээ харамсалтай одоо хал болгүй ахиа барилдвал. Тэр хүүхдүүд жоохон хойшоо суу. Сая ганц хэдэн та нар тэглэн уначихлаа штэ. Эднэр дээр маргаан байхгүй наадах чи үнэн шударга хэд бол хэд барилдчих нэрээс. А одоо бүжиглээд унлаа нөгөө хоёр чи. Вальс хийхгүй хоёроо барилдана биш. За манай зураглаач сайхан тойроод өгөөрэй. За зүгээр зүгээр хүн чинь тэр үтийн юм байна. Одоо барай шидэж чинь. Манай хэн хоёр? Ганц л ууган баяр хоёр. За хөлдөн дотор ороод яа. Ганц сэлэм товлаа. За эхний рүү гараарай байж байгаарай. За одоо мөнх эрдэм минь ахын чи ажсан шүү дээ аварга минь. Та хоёрыгоо биднийг олон жил баярлуулна гэж боддог юм шүү. Мушигсан шигшээд өргөсөн давхар шуудаг авцсан тэр айхтар байна. За Пүрэвдорж нэрийн барилаа нэг төр харж байж төгсөрт төлгөө төмөр байж ой. Байж энэ хоёрыг төр хараад. Хоёр хоёророо барилд яах вэ? Сөрөөд мушигсан дахиад дахивтаа тэрээ. Яа яа яа. За дахь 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 дахь. За дахь соригтой доо. Ахиа шигсэн бярдуулдгүй мөө наа чи бярдуулдгүй. Пүрэвдорж. Яа яа. За манай зурагтынхан бүр энэ хоёрыг фокусдсан биш тэр ерөөсөө. Энэ хоёр өстө пейсер од болох юм энэ үе дээрээс. Ахиа морцсон. Ай! Эсэлдүү тэр. Яа тэр гар мар характер тэр гоё юм аа. Дахин авч байгаа энэ тэр. За нөгөө Бат-Өлзий чи золгоод авсан үе. Бат-Өлзий хэнтэй. Байж наа хоёр чи биш үү нэ. Манайхан ч одоо нэг нэгээ хараад уур нь хүрдэг юм яадаг. Шууд очиод нэг нэгээ бариад авах юм. Батмөнх байна уу? Батмөнх дөлгөөн амир штэ. Аа зүйтэй. Эй. Баяр цогч чин хүслээ. Бат-Өлзий зааш тийм амархан мордуулдаг юм да. Чин хүсэл. Чин хүсэл баяр цогт. Баяр цогт чин хүсэл наад тэр малгайтай чин хүсэл юм уу? Наа баяр цогттойгоо. За Бавгазаа Бат-Өлзий мордуулчлаа тэр. Хамаагүй байж байгаа дээрээс анхааралгүй байж байгаа мордуулсан дэлгүүр. Аа тэнд мушигдсан. Тэгээ араас аа Чин хүсэл нь үлдсэн үү? За тагчих тагчих. Аа Аа цаатлыг давцсан гэж байна. За. За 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 чин хүсэл давсан гэж байна. За. Дахимаа дахимаа хөөе дахимаа. Эднэр чи одоо нөгөө томчуудаас илүү хил амтай ерөөсөө. Олныг шуугуулна гэдэг цолыг бол сайн хэрэгжүүлж итгэв ерөөсөө. За нэг сайхан халууд дээр баяр хүргэе. Манай эцэг эхчүүд маань бас сайхан гоё хүүхдүүддээ урам хориг ялгадчлаа баяр хүргэе. За хэн хэн дахимтан да энэ хоёр. За шүгийн дөрөв үлдээчнэ. Одоо морьтой шургуу шүү. Явган шургуу шүү. Манай адууч бэлэн байгаарай. За эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт адуучин залууч үзэгчдээ өнөөдрийн бас өргөн баяр наадмыг за досгоолж авираад чин хүслийн дугуйлчаарай. За ганц хэлэм наашаа. Дахимаа гөрөө ганц хэлэм. Өнөөдрийн сумын алдар туяач Даги давгийн нэрмж адуучин тэмцээнд маань бас хамтран оролцсон хүндэт зочид болон эрхэм бас зочиддоо хүндэтгэл гардуулахад бэлэн болсон байна. Ингээд өндөр улаан сумын засаг дарга Батцогт таны хүндэтгэн өрж байна. За хүндэтгэлийг Даги давгагсны одоо хүү Гантулга охин цогцол маань гардуулнаа. Даги давгийн нэрэмжит адуучин тэмцээнд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочид болон ург удмын өндөр настан эрхэм хүндэт хамтран ажилласан ахмадуудаа одоо гарын бэлэг гардуулахад бэлэн болсон, хүндэтгэл үзүүлэхэд бэлэн болсон байна. За ингээд энэ сайхан алд цэнхэр хадаг хаяг цагаан сүг өндөр улаан сумын засаг дарга Батцогт даргатай бас одоо ивээн тэтгэн энэ сумын аварга гэсэн адуучин гэсэн сайхан. За, баяр хүргэе. Тэмцээнийг маань бас хамтран зохион байгуулсан явдалд талархал дэвшүүлж байна. За, мөн өндөр улаан сумын соёлын төвийн эрхлэгч Инх Цэцэг таныг хүндэтгэн урьж байна. За, мөн хамтран ажилласан өндөр улаан сумын улсын түрүүний хүүхдийн цэцэрлэгийн эрхлэгч Балармаа таныг хүндэтгэн урьж байна. За, баярлалаа. Одоо мөн бас энэ сайхан орог одмын энэ сайхан айлын одоо бүл нэмж сайхан энэ орог одом оргийн холбоогийн тэд сайхан ханилан суусан хөргөн бэрүүдийг бүгдийг урьж байна. За, одоо олон байгаа, бүгдээрээ сайхан гараад ирээрэй. Даги Давг гэдэг хүний орог одмын хөргөн бэрүүдийг бүгдийг урьж байна. За, хөргөдүүд нэг талдаа, бэрүүд нэг талдаа гараад. За, ингээд манай үйл хаалт орж ирсэн хөргөн бэрүүддээ ингээд маш их баярлалаа шүү. Ингээд та бүгдээ ээж аавынхаа өмнөөс баяр хүргье. За, халуун алуудаар баяр хүргье. Даги Давг гэж энэ эрхэм үнэр айлыг сайхан бүл болж оргийн холбоо одмын өлзийг нь дэлгэрүүлж байгаа хөргөн бэрүүдийн одоо манай хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж алга ташин баяр хүргэж байна. Наадамчин олон түмэн алга ташин баяр хүргээрэй. Та бүхний одмын өлзий дэлгэрж оргийн холбоо батчих болтугай. За, хөргөнүүдийнхээ юмыг сайхан гардуулъя. За, үнэхээр сайхан байна. За, ингээд юу хүний. За, ингээд би тэдний тэгээ уран бэр болсон бас тэгээгээ ингээд уран бэр. За, өнөөдөр бас баяр дээр баяр нэмж бас нэгэн сайхан уран бэрийг тодруулж гал манах гурван сайхан охин инх сайхан өсөж хүмүүжүүлсэн эрхэм хүндэт иш Батцэг танд Монголын үндсэн лонгоо бүсгүйчүүдийн хүндэтгэлийг хүлээн мянган мянган ээжүүдийн бахархал болж өвгөд эц удмын санд минь үнэт хувь нэмэр оруулан гурав ба түүнээс дээш охин үр төрүүлсэнд бол уран бэрээр өргөмжилвэ гэсэн байна. Баяр хүргье. За, ёстой нэг олон баяр давхцсан сайхан баяр болж байна. За, мөн одоо эрхэм хүндэт Баатар хүү танд Монголын мянган мянган аавуудаас онцгойр нь олонний дундаас таныг хүндэтгэн үр ач нарынхаа төлөө хийсэн үнэт нэмрийг тань үнэлж Монголын бахархалдаа өгсөн өргөмжлөөр өргөмжилж байна. Цахилгаан захих мэт хатуу үгийг үрдэн хэлчихэд цэлэлзэх нулимсаа залгин өрөвдөж суух уяхан сэтгэлд амьдрал хацуулгах гэсэндээ хааяахан хатуурхах хэрнээ аргадаж тайвшруулаад дагаад л мэлмэрч суух уяхан золон сэтгэлд аа минь ээ гэсэн байна. Баяр хүргье. Монголын гэр бүлийг алдаршуулах төв Эрхэм Баатар хүү баяр хүргье. За, бас нэгэн сайхан бахархал өгсөн энэ сайхан өргөмжил гарч энэ гоё одоо медальтай юм байна. Баяр хүргье. Өндөр улаан сумаас одоо хамгийн анхны бахархал даа төрлөө. Баяр болгоноор уран бэр дархан бэр төрдөг. За, бахархал даа төрж байна. Баяр хүргье. За, бэрүүдийн хүндэтгэлийг өгсөн. За, мөн одоо энэ сайхан ураг удмын галыг нь манах отгон хүү Эрдэнэ болгоныгоо хүндэтгэн урьж байна. Эцгийн гал боломжийг залгаж үзэх монголчуудын өвлөгдөж ирсэн ёс байдгаа. Отгон хүүдэн одоо хүндэтгэл үзүүлж байна. Эрдэнэ болгондоо хүндэтгэл үзүүлж байна. Баяр хүргье. Энэ сайхан айлын нэр хүндийг өндөр сайхан өргөж яваа эрхэм мартандаас зэрүүлэг саруу сайхан бүхний дээдийг ураг садны өмнөөс хүсэн ирээе. За, ёстой нэг сайхан баярын нулимстай өргөн дэлгэн сайхан баяр болж байна. За, манайхан одоо бүгд сайхан юу яачи? Хөргөн бэрүүд базуудаараа бүгдээрээ одоо зогсоод зургаан даруулъя. Бахархалтай аавтайгаа уран бэртэйгээ бүгд сайхан зогсож байгаа хүндэтгэлээ барьж байгаа зургаан даруулъя. За, гал талгаа ороорой. За, амнаасныхаа тэнд авахуулчих гэж. За, тэгье тэгье. За, тэнд нь авахуулчих. За, манай наадамч сайхан алга тушааг баяр хүргээд өгөөрэй. Энэ сайхан ураг удмын өлзий дэлгэрэх болтугай. Энэ наадмын чивэг нь та бүхэн юм шүү. Энэ сайхан өв соёлын эзэд та бүхэн юм шүү гэж дахин дахин хэлье. За, энэ сайхан адуучин тэмцээнийг зохиосон сумын одоо зүүш дагуу хүүхдүүд ацаанаас цэвэр сайхан адуучдаар баяр хүргье. Та бүхний өмнөх зам мөнхөд гэрдэж эзэн бүрэн олон ариухан байж өмнөр өтгөн адуудан аз жаргалаар цэвэрхэн сайхан амьдрах болтугай. За, баярлалаа. Одоо. Өндөр улаан сумын Баянбологийн арай сумын алдар туяач Дагидав гэж эрхэм хүмүүнтэй өндөр улаан сумын Бадрал нэгдэл одоо хамтран эх орныхоо сайн сайхны төлөө залуу залуу насаа хамтран ажиллаж явсан эрхэм сайхан буурлуудаа хүндэтгэл гардуулахад бэлэн болсон байна. Энэ сайхан эх нутгийн минь, энэ сайхан өв соёлын минь бид бүхэнд өвлүүлэн үлдээхэд залуу залуу насаа одоо Бадрал нэгдэлдээ зориулж байсан эрхэм сайхан ахмадуудаа хүндэтгэн өрье. Эрхэм хүндэт Батсуурь таныг хүндэтгэн урьж байна. Бадмаа гарав таныг хүндэтгэн урьж байна. Батбуян таныг хүндэтгэн урьж байна. Амар жаргал, Бүжин лам, Бурмаа, Цэндэ, Хажид сүрэн нарыгаа хүндэтгэн урьж байна. Баяр хүргье. За буурлуудаа. Нэгэн үеийнхэн сайхан эрхэм хүмүүний үр хүүхдүүд нь одоо нутаг оронд нь алдаршуулж энэ сайхан азаа буурлуудын их хичээл зүтгэл хөдөлмөрийн үр дүнд энэ сайхан орон нутаг минь хөгжин цэцэглэж өнөө цагтаа золгосон юм аа. За сайхан галуудчдаар баяр хүргээд өгөөрэй. Эрхэм хүндэт наадамчдаа. Төрийн дэд алтан галсаатанд өв соёл түүхийн өлгийн нутаг өндөр улаан сумын Баян болоогийн уугуул сумын алдар туяач Дагидавгийн нэрэмжит 2025 оны өндөр улаан сумын аварга шалгаруулах адуучин тэмцээний явган шургуу дүрэл эхэлж байна. За адуучдаа амжилтын дээдийг хүсээ сайхан алга ташилтаар баяр хүргье. За суглуу ёсоор Бэлхогийн даваа төрж бэлэн байгаарай. За Бэлхийн голын адуучид маань бэлэн байж байгаарай. За куугаас амар суглаа. Яг энэ дүрмийнхаа хүрээнд, дүрмийнхаа өөрсдийн хүрээнд бүх үзүүлбэрээ бүгд үзүүлэх юм байна. За одоо манай амар баясгалан бол тун сайхан ургал бугууллаа. Аттамгаа хийдэг юм байна хуурмаг. Сайхан гацч. За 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 та тавьсандаа шууд яваад дараалагддаг юм болов уу? Одоо нэг зогсоод хийх юм. Тэдгүй. Ай ай. Байгаа юм шиг. За бүр хоёр гараад байна. За болгоочтой. Байж юмар шүү. Дарга залуучуудтай хэдэд энэний дараа шууд алдрах юм байна. За хануухан Мөнхсөх, Жавхлан төгс, Жандуу төлдөд даваа жаргал нар мордоогүй байна. Дөрвөн хүн. Э чи юу хийж байна? Аа, төвхөө давхар яваад байгаа юм шиг. Нөгөө зүгээр байгаа юм шиг. Намайг өлгийдсөн. Хоёр шүүрсэн хоёр оноо авах юм байна. Нэг шүүрсэн нэг оноо авах юм байна шүү. За гурван ташуур шүүрээд за бас л тэгээд уур шаардандаа тэгээд одоо уурга шүүрэхгүй юм байна. За энэ одоо чулуун шүүрдэг, уурга шүүрдэг энэ маань одоо эхэлсэн Чингис хааны үеэс одоо уламжлагдаж ирсэн үйл ажиллагаа шүү дээ. За одоо чигээр явсан даа. За одоо бол тэд нар бол сайхан дор очиж байна даа тэгээд. За. За бүр. За сайхан мөр мөр хэдэн эрчтэйхэн ороод ирсэн ноторгоо шүүж байгаа. Авсан уу? За хоёр дахь нь. За шууд гурав дахь. За хэдийг авсан бэ? За эхнийхийг авсан. За манай шүүгчид маань одоо дөрвөө тавьж байгаа. За хоёр дахийг бол энэ орхиод байна. За авсан уу? Эхнийхээ хоёр дахь. За болонгоо за. За түрүү адуучин маань өргөмжлөл алтан медаль 1 сая төгрөг болон 5 ханзаар цагаан гэрийн берзэнтээр шагнаж байгаа байна. Баяр хүргэе. Сумын аварга адуучин Баянгологийн залуу адуучин Эрхэм Баяр өнөн цагаас хойш сумын аварга хэмээх эрхэм хүндтэй нэр алдрыг хүртэж байна. За Эрхэм Баяр адуучнаа урьж байна. За хоёрдугаар байранд өргөмжлөл мөнгөн медаль 800 мянган төгрөг. За энэ сайхан мөнгөн цар гоёлол хоёр хул бүхийн сайхан тангар шагнаж байгаа юм байна. Баяр хүргэе. Хоёрдугаар байранд шалгарсан адуучин Батмөнх. Гуравдугаар байранд өргөмжлөл хүрэл медаль 500 мянган төгрөг мөн энэ сайхан цахилгаан хүрээлгээр шагнаж байгаа юм байна. Баяр хүргэе. Дөрөвдүгээр байранд 300 мянган төгрөг мөн бас энэ сайхан монголчуудын арсан савыг бэлгэддэг энэ сайхан айрагны саваар шагнаж байгаа байна. Баяр хүргэе. Ингээд эхний дөрвөн адуучнаа хүндэтгэн талаад ирж байна. За ингээд шагналыг одоо зохион байгуулагч Дагид том хүү Гантулга охин Цогцолмоо болон үр хүүхдүүд татсан нар нь гарч ирэх бэлэн болсон байна. Мөн одоо аваргын өргөмжлөл сумын аваргын тууцыг одоо гарч ирэх бэлэн болсон байна. Өргөмжлөл эрхэм хүндэт Эрхэм Баяр танаа сумын аварга шалгаруулах адуучин тэмцээнд ур чадвар эв зэрэг Авхаз Самбаагаан бусдыгаа мандалын орцож тэргүүн барьж ирсэн удад баяр хүргэж Өндөр Улаан сумын аварга адуучнаар өргөмжлөв. 18 Өндөр Улаан сумын цэцэг даргын тамгын газар. Адуучдын холбоо 2024 оны 7 сарын 27 гэсэн байна. За ингээд түрүүлсэн хоёрдорсон эхний дүрд орсон адуучдаа хүндэтгэн хүргэе. Аварга адуучин Эрхэмбаяр. За жаахан хөдөөгөөд манай үзэгчид. За одоо ёстой нэг хархан ёстой хонгорхон шаргал төстэй сумын аварга гэсэн сайхан нэр хүнд байна. За үзэгчид маань жаахан толгойгоо чилээлээд өгье. За сумын дэд аварга Батмөнх. Гуравдугаар долгоогийн харьяат сумын алдар туяач адуучин Ганхуугийн Чадамб. Дөрөвдүгээр Өндөр сумын хануугийн харьяат Өндөр сумын адуучдын холбооны нарийн бичгийн дарга адуучин Пүрэв. За тэгээд одоо шагнал авсан эрхэм сайхан адуучдтайгаа шагнал зарлуулж байгаа зохион байгуулагчид маань сайхан. За одоо аваргын тоолыг зүүж өгье. За тэр зүгээр аваргын тоолыг зүүж өгье. За энэхүү 2025 оны Өндөр сумын аварга адуучнаар Баян залуу Эрхэмбаяр шалгарч байна. Баяр хүргэе. Сайхан адуучин тэмцээнд оролцсон таван багийн нийт бүх адуучиндаа адууны босоо цагаан сайхан ерөөлийг өргөн бэрхшээл. Моринууд бол гаргацаа жишгээ, моринд гаргацаа жишгээ. За дөрвөн адуучин маань дөрвөлээ сайхан зогсож байгаа зургаан даруулъя. Та 10. За жоохон хөдөлгөөр манай үзэгчид дараа нь сайхан баяр хүргэе. За Бүрэгтэй баяр хүргэе, Жадамтай баяр хүргэе, Мөнхтэй баяр хүргэе. Барьж байгаа маа. За манайхаа иш л Бидний Чингис хаан минь холбоотой дэлхийн номыг илчилсэн дэд дэлхийн босоо зурган амар та бүхнийг энэ бүхнийг болтугай хурээ! Хурээ! За мөн эмэгтэйчүүдийн дунд зохион байгуулсан бөөхний тэмцээнд амжилттай орж тэргүүн барьж ирсэн Баясгалан ахлагчтай Бэлгийн багийг урьж байна. Тавгсүрэн ахлагчтай Баян багийг урьж байна. Аа за. Бөөхний тэмцээнд амжилттай оролцож түрүүлсэн Баясгалан хоёрдугаар шалгарсан Тавгсүрэн гуравдугаар шалгарсан Амар Заяа нарыг бас хүндэтгэн урьж байна. За манай шалгарсан дөрвөн адуучин энэ сайхан Дахиад багшны нэртэй энэ сайхан амнаас хүндэтгэлийн салбарынхаа зургаан даруулъя. За Баян дараа нь баяр хүргэнэ. Дээш яваарай хинэ. Эрхэм баяраа. Дээш дээш яваарай ах. Алдлага дээш яваарай. За бөөхний тэмцээнд амжилттай оролцсон 1 2 3 дугаар оролцсон. За одоо та хаагаад өгүүлж үү? Баярлалаа. Дэлхийд дэлгэн дэн чатаашин дэлгэр сайхан далдаан төрийн дэд алтан газаатанд өв соёл түүхийн өлгийн нутаг өндөр улаан сумын хаан Баян голын гангийн энэ сайхан сарвалхан талд нэгэн өдөр хуран жуулж дэд хиймор болсон адууны босоо цагаан хийморь хадсан энэ сайхан тоосон дарагдаж сумын аварга адуучин хэмээх эрхэм хүндтэй тэмцээнд хүрэлцэн ирсэн үзэгчид та бүхэндээ дахин дахин талархал дэвшүүлье. За энэхүү сайхан өндөр улаан сумын аварга адуучин шалгаруулах адуучин тэмцээний маань өндөр сайхан үүдийг хааж сумын алдар туяач Дагидав гэж эрхэм хүний хүргэн. Төв сайхан нутгийн залуу сайхан дуучин Энхжаргал ах маань ая дууны Гიშгэн зинкрадгаар өнөөдрийн өргөн сайхан тэмцээний маань өндөр үүдийг хааж байна, ингээд дуучин Энхжаргалыг та бүхний өмнө хүндэтгэн хүргье. За сайхан гадагш дээр угтан авъя үзэгчид маань. Яахын аргагүй одоо хүргэн хүүгийн хүчийг хариулж энэ сайхан хаанаас нь жарсан хад дотор аварга шиг сайхан сүрлэг төв сайхан нутгийн унаган хүү өнөөдөр одоо хадам сайхан хамаатан садныхаа энэ сайхан тэмцээнийг хааж аялгуу сайхан дуугаар мэндчилгээ уламжлах юм байна. Нутгийн зун олон сайхан алга таштай баяр хүргээрэй. Бидний хувьд болохоор энэ Хот аймгаас ирсэн, орон нутгаас ирсэн ах дүү нараар ахмад настангуудаа хүлээж авах юм аа. Тийм. Тэгээд одоо залуучууд руугаа надаас дээш настай намайг дагаад зингэн штэ. <laughs> За ингээд энэ ажил үйл ажиллагааг хаас нэг хийе. За ингээд өнөөдрийн энэ сайхан өдөр ингээд бид хэдийн урилгыг хүлээж аваад ирсэн ах дүү нартаа, авга нартаа, нагц нартаа цөмөрөнд нь маш их баярлалаа. Ингээд нутгийн зүүн олондоо ч маш их баярлалаа. Бид нарыг хүндэлж энэ баяр наадам маш сайхан зохион байгуулсантай сайхан боллоо. За энэ үйл ажиллагааг зохион байгуулж явахад гар үе оролцсон ахдаа дөрвөн сайхан дүүдээ маш их баярлж байна. Ингээд одоо энээс цааш ингээд бидний энэ хийж байгаа сайхан үйл ажиллагааг үр хүүхэд ач нар маань ингээд үргэлжлүүлээд ингээд сайхан зохион байгуулаад яваасай гэж маш их хүсэж байна түүнээрээс. Яг хүнд ингээд юм хийж бүтээн гэдэг юм маш их сэтгэл гардаг, маш их ачаал байдаг. Тэрний хүчинд одоо өнөөдрийн энэ үйл ажиллагааны ард гараад ингээд сууж байгаад би маш их баяртай. За ингээд ах нартаа, дүүдээ, дүү нартаа ингээд ах дүү нартаа, авга нартаа, нагац нартаа ингээд нутгийнхаа бүх хүмүүст маш их баярлалаа. За ингээд цөмөөрөө эрүүл саруул аз жаргалтай сайхан амьдарцгаагаарай гэж ерөөе. За миний аав Бямбагийн Цэрэннайд өнөөдөр үр хүүхдүүд нь аав ээжийнхаа хүндэтгэл үзүүлж байгаа манай Даги Даваг ах Хооны эгч хоёрын маань миний аав бол Даги Давгийнх нь хамгийн том ах нь байгаамаа. За ингээд өнөөдөр энэ сайхан яг төрсөн нутагт нь яг зусдаг хаварждаг газарт нь үр хүүхдүүд нь аав ээждээ хүндэтгэл үзүүлж ийм сайхан арга хэмжээ зохион байгуулж байгаад нь бид бүхэн энд байгаа бүх манай авга талын бүх хүмүүс бүгдээрээ баярлсан талархснаа илэрхийлье. Ингээд за ингээд Дагидав ахын маань 8 хүүхэд өсөж үржээд одоо тэгээд манай аавын гэдэг юм уу, манай аав бол өөрөөс нь олуулаа. Тэгээ бүгд өсөж үржээд нутаг орондоо ингээд сайн сайхан амьдарч байгаад нь би үргэлж сэтгэл өндөр байдаг. Ингээд энд хуран сугалсан бүх хүмүүст нь бүгдээрэнд нь одоо авга ах Найданжав ахдаа Цагаан ажаадаа Цэрэн дижид эгчдээ ингээд энд байгаа бүх хүмүүст нь урт насалж удаан жаргаарай. Манай маамагийн үр хүүхдүүд нь ажил үйлс амьдрал ухаан үргэлж дэвжин дээшилж сайн сайхан амьдраасай гэсэн үгийг хэлье гэж бодож байна. За ингээд бүгдээрэнд нь баярлалаа. А би Өндөр Улаан сумын Бэлэх бригадын Зайсан гэдэг хүний хүүхэд байна. Би одоо эднэр дүү нарынхаа ээжийн миний аавын төрсөн дүү байсан юм аа. Миний эгч бол насаараа одоо фермийн хүнээ саагаад насаараа энэ хэдэн хүүхдээ гарын ганц хөлөөнд дөрөв төрөх гэж бадрал нэгдэл гэж хулаал хөдөлмөрлөж байгаад өндөр насалж байгаад тэтгэврдээ гараад тэгээд энэ хүүхдүүд нь одоо эцэгхийг одоо хүндэлж энэ сайхан буян үйлс бүтээж ингэж байгаад нагац одоо талынх нь бид нар их баярлж байна. Тэгээд бид нар одоо их баярлж байна. Хурээ хураа. Хураа. Миний эгч бол одоо энэ манай энэ аваргахтаа суугаад дандаа л нэгдлийн бадрал нэгдэл гэж зогсоол мал маллаад эднэрийг бол одоо хөлийн өрөөнд гарын ганцхан түргээд их сайхан хүмүүжилтэй болгоод тэрний хүчинд үр хүүхдүүд нь ийм сайхан яваа. Одоо үр хүүхдүүд нь удаан жаргалж ус насалж 10 цагаан буян дэлгэрж байхыг ерөөе. Ай ураа. Сумын одоо анхны адуучин тэмцээн болж байгаараа бас онцлог байна. Энэхүү адуучин тэмцээн маань маш өргөн бүрэлдэхүүнтэй, маш олон адуучдыг хамарсан сайхан тэмцээн арга хэмжээ боллоо. Тэгээд энэхүү арга хэмжээг зохион байгуулсан ах эгч хоёрынхоо одоо гэр бүлүүд, найз нөхдүүдэд Өндөр Улаан сумын засаг даргын тамгын газрын болон одоо нэрийн өмнөөс болон хувиасаа гүн талархал илэрхийлж байна. За бид бүгд болохоор энэ өндөр улаан чулуут зүгээс нийлсэн ийм гэр бүлийн найзууд юм байна. Тэгээд гэр бүлийн найзууд дотроос маань хоёр найз маань аавынхаа нэрэмжит адуучин тэмцээн зохион байгуулъя гээд бид бүгд бас эрвийх дэрвийхээр оролцох гэж нэлээн зохион байгуулалтыг бас нэг сумандаа жаахан жишиг арга хэмжээ болгочих санаатай бол нэлээн бас зохион байгуулалтын зүйлүүд бол авч хэрэгжүүлсэн. Тэгээ ямар ч сан тэмцээн маань их сайхан боллоо. Тэгээд манай хоёр найз маань үнэхээр хөдөлмөрч. Тэгээ энэ хоёр маань маш их юм санаачилсан байна. Бидний одоо хөтөлбөрт байхгүйгээр маш олон юм зохион байгуулж байна. Үнэхээр бас чин сэтгэлээсээ аавынхаа төлөө, аавынхаа ах дүүнэрийн төлөө ээж аавыгаа баярлуулах гэж ингэж том хөдөлж байгаа хоёр найздаа бол сайн сайхныг хүсье. Тэгээ бидний дунд гэр бүлийн найзууд маань бас одоо саяны сонгуулийн үеэр засаг дарга маань бас бидний гэр бүлийн найзууд дунд бас болсон. Тэгээ бид бас сум орон нутгийнхаа засаг дарга холбогдох хүмүүстэй яриад зохион байгуулалтыг арай өөр хийе гэдэг байдлаар хандсан. Тэгээ энэнийг маань бас хүлээж авсан сумын удирдлага баярлалаа. Засаг дарга найздаа баярлалаа. Мөн одоо соёлын төвийнхэндээ баярлалаа. Ингээ бүгдэнд нь баярлалаа. Дарангаагаас ирсэн улсууддаа баярлалаа. Тэгээ үнэхээр бас бид нийлээд юмыг зориглоод бас бидний гэр бүл аливаа нэгэн асуудлыг шийдье гэвэл бидэнд бол үнэхээр хүч байдгийн шүү гэдгийг л бид харууллаа. Тэгээд бид нэгдэж чадвал юу ч зохион байгуулж чаднаа л гэж хэлье да. Баярлалаа. Орон нутгийн ах дүү нар цуглаад, бүгд төрөл төрсөн цуглаад ийм сайхан арга хэмжээ бид нар зохиочлоо, тийм ээ. Тэгээ энэ минь одоо бас өдөр нь чих сайхан өдөр тохиолоо, нар хур тэгшэрсэн, тийм ээ. За тэг ингээд бид бүхэн одоо ингээд зорьсон зорилгодоо бол хүрчлээ. Нэг иймэрхүү юм хий гэсэн яг санаандаа бол би хүрсэн гэж бодож байгаа өөрсдийгөө. Тий. Тэгээд ингээд та нарыг бүгд ирээд ингээд цуглдсан болохоор бүгд сайхан ингээд та нарын чи бас хүсэл эрмэлзэл зорилго орж байгаа. Бас дүү нарээ дэмжиж гэсэн. Би одоо та нартай их баярлж байна. Тий. Тус дэм. Тий, тус дэм зөндөө л орж байгаа шүү дээ. Одоо ингээд тэгэл одоо ингээд энэ бүх талаас л аав ээжийгээ дурсаж хийсэн баяр наадам сайхан боллоо. Тий. Одоо би бол дотроо ингээд бодож байна. Нутаг ус минь цэнгэж байгаа, баярлж байгаа, тийм ээ. Тий. Тий. Буурлуудынхаа нутаглаж ирсэн нутагт бид нар сайхан амьдарч байгаа. Бүгдөөрөө тэгэл нутаг усныхаа хаяанд нь ингээд ийм сайхан наадам хийгээд ийм сайхан зохион байгуулсандаа бид бүхэн баяртай байна. Миний аавыг хүмүүс бид нар болохоор ааваа л гэдэг. Ах дүү нар нь болохоор маама л гэдэг, тийм ээ. За тий. Үеийнхэн нь болохоор гялгануураа л гэдэг, тийм ээ. Тийм л гоё юм байсан байхгүй миний аав. Тэ Ингэри Монгол нутаг минь. Эцэг саятаа Эрдэнэ алтан өлгийн минь. Цэцгийн.